Hey, за сайн байна уу? Бүгд өнөөдрийн өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Care Podcast юм аа. Нэгэн шинэ дугаар. Энэ үзэгсэнтэй бүсгүйтэй эхэлж байна. Сайн байна уу? Бочгоглын нөлгөө. За би энэ Лос Анжелсд чинь одоо юу вэ? 2001 оноос. Оо, 19 жил үү? Нэг юм би хэлэхэд бол дэлгөөний маань бол битээр бас нэг индастри хүмүүс байгаа тий. Тэгээ дэлгөөний маань бол киноны продюсер хүн байгаа. Тэгээ утгагүй бас продюсерийн талаар яг нарийн брейкдаунуудыг бүгдээрээ хуваалцаа ярина. 2000 онд юу яасан? Теннисид exchange student дээр ирж исэн. Нөгөө нэг кино урлаг амар хартай. Тэгээд ингээд ердөөсөө харамсаж амьдрмааргүй байна. Дуртай юм аа хийж үзмээр байна гэдэг тийм. Яг тэр нэг клик гэсэн тэр моментийг юунаас хэлсэн бэ? Ингээд Лала Ланд гэх киног үзсэн юм шиг нөгөө орон гоот ингээд яг надтай адилхан 100 хэдэн 100 хүмүүсийг ингээд яраалаад яраалаад суулт тийм ингээд ахаа гэд. Нөгөө нэг төсөө ингээд хувь яг босод хүмүүст ингээд итгээ за болондоо гэхгүй ердөөсөө өөрөө хий гэж бодоо. Тэгээ өөрөө хийгээд явчихсан чинь сүүл бас амжилттай ажилласан тий. Бас зөндөө бас хүмүүс мэдж байгаа project бол та бүхэн яг Хэмер киног үзсэн бол тий. Хэмер кинон дээр ажиллаад тэгээд Хэмер киноны ерөнхий продюсерээр ажилласан тий. Тана компани ерөнхийд нь хариуцж ажиллаа. Тэгээд Хэмер кино маань бас Америкийн болон олон улсын фильм фестивалуудаар маш амжилттай яваад бүр Оскарын хүртэл манай Three Flames Pictures 2017 онд үүсээд тэгээд бид нар ингээд манай найруулагч продюсер Эрдэнэ Бэлэг жүжигчин драмын театрын тий. Драмын театрын жүжигчин болчоод продюсер болж явах тэр мөчд ингээд юм үр ингээд сулхад үр бол ингээд маш чимээг ургадаг тий. Тэгсэн мөртлөө яг мод одоо ингээ ургацсан мод унахаараа маш шуугатай ундаг. Оскар одоо орох эрхээ авсан тий. Яг тэр юу Оскарт орох юм хизээж байхгүй ч юм уу итгэхгүй тий. Тэр тохиолдолд яг энэ дэлгэрэнгүй задлаад үнэхээр Оскарт ороод яг ингээд тэгээ ягаа Оскарын юм дээр гараагүй ч юм уу зарим хүмүүс бол мэдэхгүй шүү дээ. Тэр талаар яг ингээд дэлгэрэнгүй мэдээлэл өгвөл. За